За сайн байцгаана уу? Ариун санаа байна. За юу байцгаана? Андуудаа. Бүр амар хүүтэн байна зөө Солонгос. Орой моройдоо ер нь бол 1-2 градустай байгаа байхгүй юу? Гэхдээ Солонгос ч амар балер тийм чиглэг, маш жиндүү асар хүүтэн байна. Гэтэ гинт мангар гинт хүүтэрсэн. За би ингээд хувцсанараа өмсөө зогсож байна. Хажиж байгаа гэхлээр би одоо явж писидэн. Андуудаа 5-5 За та нар мэдж байгаачлан би Монгол явна гэд яриад байсан. Бүр мөсөө явахаар шийдсэн. Тэгээ одоо PC орж явах байгаа гэхэлэр бас бус нэг бичиг баримтны материал бас бус нэг хэмнэлээ мэйл бичиг яг гэртээ ингэ бичиж болно л доо. Гэтэ би бичихгүй байхгүй. Тэгээ дээрээс нь би өлсөд байгаа болохоор би ингээ гой писийн доронгоо ингээ писэнд хоол мол ид ингээ тухтай юм хумаа ингээ гой дуу муу сонсоод гой 50 сумар байхгүй. За тэгээд Монгол руу явах тал дээр бол яг яагаад явж байгаа шалтгаан маань маш тодорхой. Миний залуунаас ирч хүч үлдсэн залуунаас ирч хүч гэсэн үг шүү дээ. Монголд авч зөриулмаар байна гэдэг одоо өрөөнд ор гэсэн. Одоо Солонгост шүү дээ. Үнэхээр амар амгалан заяа би бол. Идмээр байгаагаа ид чинь авмаар байгаагаа авч чинь хиймээр байгаагаа хий чинь маш тайван амар амгалан. Хинч миний урдаас аа гэд надад хэрүүл уруулж чадахгүй. Хинч намайг дээрлэж чадахгүй. Бүх хүмүүстэй ингээд арга маргаа ивэ олцсон. Тэгэхээр үнэхээр тайван байгаад байхгүй. Асар тайван байгаад байгаа учраас тайван байдлаас маш залхаж байна. Надад нэг тийм алаан өөрийгөө сорих маш олон шоломнуудын дунд ажиллаж үзэх өөрөө бас аль нэг шолмон болох тэ тийм яг ямар хэцүү юм бэ гэдэг тийм мэдрэмжүүдийг одоо надад амар хэрэгтэй байхгүй. Ер нь бол ингээд миний допамин бол ерөөсөө юунаас ч ялгархаа болсон гэсэн үг байхгүй. За тэр яах вэ? Уруул өнгөлөгч бол энэ нэвэгийн уруул өнгөлөгч бол best. За тэгээд ээж аавтайгаа зөвлөлцөө. Манай ээж аав бол угаасаа л ир гин. Намайг одоо сая сүүл Монголоос Солонгост ирчээд ерөнхийдөө бол нааг ажиллаж байгаа шүү дээ. Энэ нэг иймэрхүү имиж амьдардаг нөхөр юм байна. Тэгээд аавын маань хэлж байгаагаар бол одоо ир ээж одоо нана байгаадах юм бол бэсараад авгаа боллоо гэд. Надад л намайг бүр таг авгаа болохоос өмнө Монголд очино. Тийм учраас эхлээд PC бан орцгоо. PC бан зүгээр PC шүү заяа. PC ороод нэг цаг маг л болох байх. Тэндээс нэг ганц хоёр хүмүүс рүү мэйл бичих ёстой байгаад байгаа юм. Монголд яасан бас бус нэг онгоцны текст захиалах гэх мэтчлэн жижиг сажиг асуудлаас болоод хоол идэнгээ дуу сонсонгоо 50 амар амгалан бичиг баримт төсөлдөцгөө. Та нар намайг харж байна уу? Миний нүур амандны өөрчлөлт орж ууж гişээд би уралдаа фильтр хийлгэсэн. Чин гой уралтай болмоор санагдаад фильтр хийлгэсэн. Фильтр мөн бистэй ботокс гэлөө. За. Карта аавна, мөнгөө аавна. Тэгээд одоо ингэ намайг Монгол руу бүр мөсөн буцаагаад ерөнхийдөө хамгийн их харамсаж байгаа, хамгийн их намайг явуулмаарг байгаа, хамгийн их барьж байгаа, хамгийн их гуйж байгаа цорын ганц хүн бол манай захирал. Манай захирал бол бүр ингэж яаж ямар нэгэн аргаар заавал намайг авч үлдэх гээд маш их хичээж байгаа. Энд яг гойрлоо та. Яасан миний хөө. Тэгээ одоо дээрэс нь хоёрын өнгөрсөн маш олон жил ингээд хамт нөхөрлсөн найз нөхдийн холбоо, ажилтны захирлын холбоо. Тэгээ маш нарийн үш гадаад ширэн гайгүй юм шүү. Маш нарийн нандин тийм холбоонууд маш их байсан. Тэгээ одоо 1000 тэглээ гэд энэ хүний доор би насаараа ажиллахгүйгээс хойш. Тэ надад нэгдүгээр шүний нойр гэдэг зүйл маш их хэрэгтэй байна. Хоёрдугаарт миний эх орон ээж аав миний найз залуу хэрэгтэй байна. Тэгээд ямар ч байсан очоод шууд тустаа гарах байсан. Шууд тустаа гарч ямар балер халтар камертай юм бэ. Очоод тустаа юм шиг. Тустаа гарна гэж бодсон. Яагаад тэгэхээр ер нь ингээд өчтнөө олон жил ганцаараа ингээд гадаадад амьдэрсэн хүн очоод ээж аавтайгаа ингээд таарлаад нэг сайхан эхний нэг ганцаараа гоё байх.
Тэгэл ерөөсөө тэгэл ээж аав инүүдэнд орсон өргөс шиг санагдах юм санагдаад шууд тустаагаар ингэж ярьж исэн. Дээрээс нь манай ээж аав мав тийм муурын дуртай хүмүүс биш байхгүй. Тэгээд тустаагаар тал дээр ярилцаад ээжтэй загнуулаад гэртээ байхаар болсон. Чи одоо юу солиороо дангэр орморондоо байдаг юм уу? Юу гэснээр шин тустаа гарах гэдэг лээ. За одоо тэгвэл ингээд хоёр мууртайгаа бид гурав очиж шүү. Ингээ ямар ч ихний ээлжинд бол очиж гэртээ байх бах. Тэгээд явцын дундад ярилцаж байгаад тийм болох байхаа. Би ихтэй Монгол шиг бүрийг ална гэж мэдээд байгаа байхгүй. Үгүй ээ. Мэдээд байгаа биш бүр мэдрээд байгаа байхгүй. Энэ Солонгос гэдэг газар нутагт би өнөөдрийг хүртэл ийм сайн амьдарсан, ийм ундаг байсан юм чинь би хааж ицсэн бүр ална гэж боддог байхгүй. Тийм болохоор яг амар гоё улс орн л та Солонгос бол би өөрөө л сайн байх юм бол бүх юм асуудалгүй, бүх юм тайван. Тэгээ утаа мутаа төвлөлөөс ахуулаад ингээд нийгмийн ямар нэгэн тийм асуудлууд маш багтай улс орн штэ эн чинь. Тийм гэхдээ зүгээр утаатай ч гэсэндээ миний Монгол төвжирэлтэй ч гэсэндээ миний Монгол эцэг дугаас Монголдо очиж өгөхөөс хойш эртхэн шиг явж тэ нэг жоохон гал халуун залуу малуунаас бас байгаа дээрээ очиж нэг жоохон буцалсан халуунлаа орж нэг буцалж үзье гэж бодоод тэгээ мангар амбицтай явж байгаа. Тийм. Тэгээ чаднаа хэдүүлээ гадаад байгаа манай монголчууд ч гэсэндээ их орондоо очимоор зүгээр очоорой. Эцэг цаг хугацаа л явна. Юу вэ? Тийм дээ одоо би бодсон би ингэ Солонгос байх хугацаанд яагаад нэг тийм амар гоё Солонгосын газар нутаг мөтгийг харуулсан тийм влог нэг ганц нэг хийгээгүй юм бол доо нэг л энэ дөрөв писи хааны тийм бол энэ хавцал нэг байд санагдах юм. Tas ингэ авчлаг басаа писи гэж зөндөө байгаа байх. Тэгээд тий их оронцоо явмаар санагдвал их орон чинь чамайг дуудаж байна гэсэн үг шүү зөө. Тэрнээс ч нэг гүрийгөөд нэг байх хэрэггүй. Жийл нэг улс оронд алаад чадаад байгаа юм бол их орондоо ч гэсэндээ хангалттай бүр илүү их олон боломж байгаа гэж бодоход болох байхаа гэж би бодож байна. Тэгээд их орон минь намайг дуудаад байна. Очиж одоо нэг бяцхан дүүгээ дэрлэхэж хөл гараа бариулж хоол унд хэлгэж идүүлж тэ маадуу натыг амлсан. Та ингээ хоёр мураа аваад түрээд ирэх юм бол би айнаа би ингээ сүүлийн үед утас оролдоод идэг болчоод байна. Тэгээд утасанд жоохон донтоод байна. Тэгээд хэрвээ та мураа хоёр мураа аваад ирэх юм бол би хизээч утас тоглохгүй байна. Би амлаж гинэ гэсэн нэг тийм амлалт өгсөн. Оч дүү мүгээчсэндээ тэр усны донтолтоос салгаж гэж. Бид амар тийм баяртай байна. Бүр ингээ цаанаасаа очингууд ээж аваа хилжил шууд. Давин займын заалтахгүй хар хүүтэнд нөөл утаа мутаа гэ. Надаа утаан ч гэсэндээ гоо санах байхаа. Яг ихний ээлжинд л те анхандаа. Гэтэ ингээ юм болгоныг амар дарк гэж хүлээж авах юм бол Солонгос ч гэсэндээ хараалаад амар дарк л байхгүй. Тийм учраас бүх юмнаас аль болох гоё сайхныг нь хараад тэгж байх хэрэгтэй. Одоо ямар ч писиг олцлоо. Тэрүүлээ. Сипорч гомиднэ. Хуудна. Би Монголцын эмэгтэй баян бүтээчүүл яах вэ? Юу ч чаддаг гээд. Сэрандуда майнирлээ. За PC бол миний ороод суугаад байх газар биш юм байна. Тэгээд буцаж гэрлөө орж ирээд ноутбук авч гарч ирээд нэг кафед нэг кофе унгаа хамаг юм чигцэлчлээ. Одоо ер нь хамгийн том асуудал гэх юм бол хоёр муурыг ингэх юм байна. Заавал нислэгийн 3-аас 2-оос 3 хоногийн өмнө заавал залгаж агаад өнөөдөр ингээд тэрний онгоцонд ингээд авч явах боломж байна уу? Хоёр муурны зай байгаа юу гэдгийг заавал асуудаг юм байна. Тэгээд окей байна гэх юм бол онгоцны техникээр захиалаа дахиад захиалсан шүү. Ингээд хоёр муурныхаа нэмэлтийг өгч ингээд одоо суудлын захиалъя гэж бас авдаг юм байна л та. Энэ бас нэг анд байна. Энэ нөгөө манай гэрийн хажуу талд нэг кафе нэгсэн чинь тэднийх бас нэг юм хот болсохгүй. Энэ уг нь бол саяхны хүртэл жижигхэн цагаан өөд шиг юм байсан. Тэгсэн чинь одоо нэг алмас шиг юм болцсон. Магазины дуусгалаа усанд оруулна гээд. Тэр бас усанд орохгүй юм гав галтар. И тоор гэдэг заяа нэрийг бас ижил. Би яг тэ амтан нохоо муур болгон гэлэхгүй бүгдэнд нь амар хайртай хүн болохоор
өдөрт ер нь байнга 1-2 3 кофе уун. Тэгээд гэрээсээ гарах болгонд фитнес руугаа явахдаа кофе аавна. Ажил руугаа явахдаа кофе аавна. Өглөө сэрээд кофе аавна. Тэгээд ийм нэг найзтай одоо энэ найз мэдээ бол ханах баг та. Хар шайнуу. Энэ бай өөрөөр гайхаад байгаа юм шүү. Би ой ямар давай. Яагаад хүний хошоо амиг үсээд байгаа юм чинь санжаагийн хошоо ам шүү. Алуу. Тавь би буудгаад гээ. Өглөө бүр. Тэгээ одоо очиод би яг ингээд яг л бос хүмүүсийн ажиллаар амар хичээн гэж бодоод байгаа байхгүй юу? Хүний доор ажиллаж үзэн, хүнээр загнуулж үзэн. Тэ хүний үгийг ингээд сонсож сурна. Хамт олонтой болж үзэн гэд. Одоо ингээд хүүхдүүд бас хүний доор ажиллахгүй. Тэ. Тэгээд нэг хэдэн мэдрэл муутай инфлюенсерүүд нь өстой нэрээ цаг хугацаа хэмнэн хүний доор битгий ажил, амбицтай бай, сошиал хөгжөөл энэ төр гэд үгүй байхгүй юу. Тэ яг одоо ийм залуухан байгаа нас залуу, нас жоохон байгаа дээр хүний доор ажиллаж үзэх хэрэгтэй, ёстой гэж би боддог байхгүй юу. Хамт олон гэдэг зүйлтэй байж үзэх хэрэгтэй. Багийн ажиллагаа гэж хийж үзэх ёстой. Тэ нэг баг төвчнөөс ахуулаад дараагийн төвшин ингээд тушаа дахих, цалин нэмэгдэх гэдэг зүйлийг үзэх ёстой гэж би бодод байдаг байхгүй юу. Тэхийн тулд бид нар одоо яг хөө миний бодол хин нэгний хувьд бол энэ ямар мэдрэл муутай гар вэ гэж бодогдож болно л доо. Гэтэл тийштэй ингээд хүн болгонтэй адилхан би насаараа тийм бай гэдэг байгаа бол биш заяа. Тодорхой хэмжээний чи 20-д наснда их сургуулаа төгссөн наснда яг ийм гал халуун насн дээрээ ингэж одоо хүн амьтантай нийлж харьцаж хамт олонны дунд орж ажиллаж үзэхгүй болчих 30-40 хүрээж чадахгүй байхгүй юу. Хүнтэй зураг хүүхд гаргадаа гэртээ байна. Тэ. Тийм болохоор миний бодож байгаа бодлоод би Монголд очиод нэлээд хэдэн компанид угаасаа CV-гээ өгнө. Угаасаа би очиж компанид ажилласан гэж бодож байгаа. Тэгээд олон нийттэй харьцаж сурах ингээд ахлахын доор байж сурах хамгийн бага тушаалаас нь ахуулаад тушаал дэвшээд ингээд дээд тушаалд хүрэх тэр одоо баг зэргийн гоё амьдралын амт тупами гэдэг зүйлсүүдийг бол ер нь бол жоохон хийж үзэх ёстой гэж бодоод байна. Тэгэхгүй тэгэл очиод би ингээд зүгээр л өөрөө хийхийг хүснээ хийн. Яг уу хийхийг хүснээ хийх цаг хугацаа зөндөө олон л доо тэгээд 30-40 гарчдаг. Би ингээд олонний дунд ороод ингээд нийгмийн идэвхтэй амьдралтай нийгмийн ингээд юм кампани ингээд хамт олонтой ажиллаж үзмээр юм бол тэр болгон боломж ишхүү гэдэг дээр бас айгу бодох хэрэгтэй гэж би бодоод байгаа. Дээд бас сүүлийн үед ингээд нөгөө нэг 9 бусын Instagram дээр инфлюенсерүүд ингээд өөрт байхгүй юм аа ингээд байгаа гэж нөгөө нэг дөнгөж одоо нэг төлөвшөж байгаа 18 19 дөнгөд 20 дөнгөд ерөөсөө ингээд хүний дор ажиллахгүй. Өөрийгөө брэнд болгоно. Яг гоо тэр амбиц чинь бол таалагдчихээн заяа. Гэтэ юм болгон одоо цаг хугацаагаа амар зөв сонгосон цаг хугацааны үед ингээд зөв цагтаа зөв гараад ирсэн азтай ганц хоёр хүн байгаа. Тэрнээс ш өөрийгөө брэнд болгоод бла гэдэг хүн болгон тэгэж байж чадахгүй. Зөвхөн цаг хугацаа маш их зүйлийг алдаж алдах магадлал маш өндөртэй гэсэн үг байхгүй. Би өөр нь өөрийнхөө үеийн хүмүүсийг одоо дөнгөж их сургуулаа төгсөж байгаа залуучуудыгаа би бүгдийг байгууллагад ажиллаж үзээсэй, хамт олонтой ажиллаж үзээсэй, хамгийн доод тушаалаас нь тушаал ахих мэдрэмж, цалин нэмэгдэх мэдрэмж гэдгийг мэдэрч үзээсэй гэж амар хүсдэг хувьдаа бол. Тий. Одоо бонороо сайхан амар догтлж байна. Би очиод ингээд ажлын ярилцлаганд орно тэр сандрал ямар хөө байх вэ те ямар хөө байх бол тэг ингээд ажилд орно хүн болгонтэй ингээд те мэндэлж сурна тэг ингээд ажиллаа ингээд мэдхгүй ажиллаа ингээд манай дээд одоо үе маань надад ингээд зааж тайлбарлаж өгнө би тэг баярлаад ингээд сурна тэгээд захиралтай байна менежер байна амар гоё санагдаад байгаа зүйл тэгээд ер нь гоё байна. Маш гоё байна. Тэгээ одоо ингээд солонгост удацсан гэсэн утгаараа одоо энд миний ингээд тодорхой хэмжээний хүрээлэл, тодорхой хэмжээний карьер, найз нөхөд, ажлын хамт олон
танилцлууд ингээд амар их байгаа ш тасрах байгаа штэ. Тэгвэл энэ хүмүүс болгонтойгоо ингээд би явах гэж байгаа гэж танилцуулж байгаарэ. Яг хуу хурдан байнга ирээд байхгүй ч гэсэндээ нэг 2 жилдээ нэг ч юм уу жилдээ нэг ч юм хаяа нэг ирнэ гэдэг тийм яриа өрнүүлнэ. Тэгээ ажиллаж гэсэндээ ингээд захиралдаа болон шинэ ажилтнаа сургаад ингээд ажиллаа хүлээлгэж өгнө. Одоо нараас энд ингээд хичээл авдаг одоо манай сурагч нартаа ингээд аль болох сэтгэлээсээ бүх юма зааж өгмөр байна. Тэгээд одоо багшаа байх байхад ингээд ийм тасгалыг ингэж хийн шүү гэдэг ерөнхийдөө ингээд тусдаа заадаг байсан охтуудаа ер нь холбоод байгаа байхгүй би. Хоёроор ингээд дуудаж хамт хийлгээд байгаа. Тэгээд ингээд намаа байхгүй ч гэсэндээ ингээд хоёр талд надаас юм сурсан л байж таараа ингээд бидээ заагаад ингээд бинээсээ ингээд асууж ингээд хамт бэлтгэлээ хийж ингээд сурцгаал гэх мэтчлэнгээр ингээд зохицуулах ажлууд асар их байгаад байгаа. Тийм. Яг гинтийн явд ингээд энэ одоо амар гинтийн шийдвэр байхгүй ингээд Монгол явна гэдэг чинь яг явмаараа ингээд байсан боловч одоо явъя гэдэг ингээд хамаг юм ингэж ийн гэдэг чинь ингээд нэг тийм жижигхэн гинтийн шийдвэр гаргах тийм шалтгаан байсан байхгүй юу. Тэгээд Солонгос улс бол асар гоё орон өөрөө сайн хичээж чадах юм бол чи ингээд айгүй гоё амьдрах боломжтой гоё улс. Тэгээ хүн өөрөө гоё хүн байх юм бол чи ингээд гоё хүрээлэлтэй байна. Чи өөрөө хогийн гар байх юм бол хогийн хүрээлэлтэй байна. Тийм болохоор өөрөө төрүүлээд зөв хүн байх гэдэг амар гоё хичээх хэрэгтэй. Хүний газар гэдэг чинь одоо ингээд миний улс биш одоо хүний газар бие сайн авч явах хэрэгтэй. Бие зөв авч явах хэрэгтэй. Тэгжээж хинэгний ад болохгүй хинэгэнд ингээд мусаа гадаадууд гэж оромжлуулахгүй тиймэрхүү байна гэсэн үг байхгүй. Гинт нөөний мэдрэл муутай нөгөө өглөө авгагийн зам ороод ирсэн үү. Тийм тэгээд амар гоё юм. Би бол өчтөр бүр ингээд төрсөдрөө авсан нэг вайн аваад авахгүй тэрийг бол найз залуугаа ирчих юм бол хамт хувааж өгнө гэж би бодоод хадгалаа байжсэн. Тэрийг нэг уунгаа гоё халамцаа бичлэг 3 дахь хийчих юм уу гэж бодсноо. Вайн нөх тэнгил байсангүй ятраад. Тэгээ юу нэг тиймэрхүү байна. Одоо тэгээд гэр орныхаа ачаа барааг маглан хаях зүйлс, авч явах зүйлс. Тэгээд ажлынхаа салах юмнаас гих мэтчлэн жижиг саж хөөрхөн моменттэй гоё бичлэгнүүд оруулснаа. Тэгээ Монголдо амар догч. Тийм. Ботгоор л ингээд амар баярлаад байгаа хгүй юу. Ээж аав хоёр миний дүү. Тэгснэ хоёр мууртайгаа. Тэгснэ найз залуу маань. Тэгснэ тэнд байгаа бүх хүмүүс монголоор надтай ярина. Би ингээд бүх хүмүүстэй монголоор гоё мэдлэн гэж бодонгууд. Маш том догтлол. Ингээд баг зэргийн ингээд сандрал, баг зэргийн ингээд за одоо очиод яах вүлээ гэдэг бодол жоохон байгаа ч гэсэндээ жоохон байгаа заяа. Жоохон сандрал айдас ингээ бодрол энэ гур амар жоохон байгаа. Тэгмүүд ингээ догтлол маань ийм том. Асар том. 99% маань тэгээд айгуух догтлол хүлээлт хийжтэй баярлах догтлох 1% зүгээр л баг зэрэг айдас. Тэгээд та нартай маш их хайртай шүү. Тэгээд та нартай дараагийнхаа бичлэгээр уулзъя. Ариун санаа байлаа. Баяртай. Хайртай та нартай ганц үсч.